эртнүүс хуримтлын сангийн тухай яриад, тэгээд иргэдийнхээ нэр дээр хуримтлын нэрийн данстай байхаар яриад, тэгээд 4-1-6, 7-1-5, 8-2-2-оор энэ харилцаануудынхаа ерөнхий эрхийг нээсэн хэрнээ 10-1-2-оор гурван зүйлд энэ хөрөнгийг зарцуулна гэд. Энэ гуравтан юм аваагүй улсуудыг яах вэ? Нэгэнтээ хүний нэр дээр нэрийн данс нээсэн бол үлдэгдлийн яаж өвлөгдөх юм итергээд асуудал нь эрх зүйн зохицуулалтгүй үлдчихэд байгаа хөөхгүй. Энэ үнийг яаж зохицуулах?